Бямбанаран Эрдэнэбилэг, Одбаяр Эрдэнэдалай. За, Мишель Экспо олон улсын худалдааны төв дээр зохион байгуулагдаж байгаа Наадам Экспо үзэсгэлэн худалдаа 7 дугаар сарын 5-наас 7 дугаар сарын 9-ний хооронд зохион байгуулагдах юм байна шүү. За, 6-аас хуурны шувгагч хүүхдийн бөхийн барилдааны 6-аас 7 нас. За, Эрдэнэбилэг Бямбанаран хоёрын барилдаан. За, мөшгөөд мэхийн далгалаа. За, 122 дугаар сургуулийн бөх Одонбаярын Бямбанаран давлаа. За, шөвгийн дөрөвт үлдсэн дөрвөн хүүхэд тойргийн журмаар барилдана. 3 нэг хүүхэд 3 барилдана гэсэн үг. За, барилдааны талбайд Ууганбаярын Эрдэнэдалай, Өрнөхбаярын Одбаяр хоёрын барилдаан эхэлсэн байна. За, Хөгцоодог Хөгшүүдэгтэй барилдаж байгаа бөх бол Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөх Ууганбаярын Эрдэнэдалай. За, түүнтэй барилдаж байгаа Улаанзодог Хөгшүүдэгтэй бөх бол Өрнөхбаярын Одбаяр. За, Одбаярын хувьд бол Булган аймгийн Бүрэг хангай сумаас сумын харьяат Нархан цэцэрлэгийн бөх. Одбаярын хувьд бол Булган аймгийн Бүрэг хангай сумын харьяат Монгол улсын заан Мөнхсайханы Өсөхбаярын төрсөн дүүгийнх нь хүү байгаа. Бүхий удамтай. За, MNC телевиз Мишель Экспо олон улсын худалдааны төвд. За, зүүн талд нь мөшгсөн Одбаяр дахиад мөшглөө. За, араар нь мордоод мэхийн далгалаа. Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөх Ууганбаярын Эрдэнэдалай давлаа. Дахиад мөшгө. За, MNC телевиз Мишель Экспо олон улсын худалдааны төвд. За, зүүн талд нь мөшгсөн Одбаяр дахиад мөшглөө. За, араар нь мордоод мэхийн далгалаа. Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөх Ууганбаярын Эрдэнэдалай давлаа. За, зүүн талд нь мөшгсөн Одбаяр дахиад мөшглөө. За, араар нь мордоод мэхийн далгалаа. Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөх Ууганбаярын Эрдэнэдалай давлаа. За, одоо Эрдэнэдалай Эрдэнэбилэгтэй. Одбаяр Бямбанарантай гарч барилдаарай. Эрдэнэдалай Эрдэнэбилэг Одбаяр Бямбанаран. За, барилдааны талбайд хуурны шувгагч хүүхдийн бөхийн барилдааны. За, манай засвалууд хүүхдүүдийнхээ хоорондын зайг нь сайхан хуваарилаад барилдуулаарай. Барилдааны талбайд Ууганбаярын Эрдэнэдалай Батбилэгэн Эрдэнэбилэг хоёрын барилдаан эхэлсэн байна. За, MNC телевизийн хамт олон хуурны шувгагч хүүхдийн бөхийн барилдааныг 2014 оноос зохион байгуулж эхэлсэн. За, хуурны шувгагч хүүхдийн бөхийн барилдаан 4-өөс 5, 6-аас 7 гэсэн хоёр насны ангиллаар за зүүн талдаа мөшгөөд мэхийн далгалаа. 122 дугаар сургуулийн бөх Одонбаярын Бямбанаран давлаа. Одбаяраар давж байна. За, Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөхөө Баян-Хонгор аймгийн Хүрээ-Марал сумын харьяат Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бөхөө Ууганбаярын Эрдэнэдалай давлаа. Эрдэнэбилгээр давж байна. Хэдий аж ахуй дуусах ч үлдээч бай. Одоо ингээд түр орхичих. За одоо Эрдэнэ билэг од баяртай гарч барилдаарай. Хэн давсан 3 дугаар байр эзлэх юм байна. За талбайд барилдах гэж байгаа од баяр Эрдэнэ билэг хоёрыг хэн давсан 3 дугаар байр эзэлнэ. За хоёулаа ямар ч байсан медаль дээр хүрэл медалийн эзэн болсон байгаа. За Булган аймгийн Бүрэг хангай сумын Нархан цэцэрлэгийн бөхөө Өрнөх баярын од баяр Эрдэнэ билгийг давж хуурны шөвгөгч хүүхдийн бөхийн барилдааны 6-аас 7 наснд 3 дугаар байрын эзэн болж байна. Баяр хүргэе. За Эрдэнэ билэгт бас баяр хүргэе.